За яг тэгээ та бүгд өглөө чир өдөр чим мэдээг үрцгэв зарч юм тэгээ өнөөдөр бичлэгээр бид бүгдөө амар гоё бичлэг бэлдсэн байгаа. Тэгээ бүгдөө бичлэг нэ дуустал үзээрэй. Бичлэгэндээ орцгаа. Жибугийн Лексорыг спатлсан бичлэгийг бүгдөө үздэгээ. Бэтэмчиний тэр тул булам төрх хаасан чин мас уурн галзуурхад ганц гуруу номор чин нугур чин нуруу чин төгс эй бэт бич зург чин төгс чам хэл хөөс мөр мөр шүлэг юм бүр аамир юм болсон гайс би хажууд нь харж ирсэн болохоор би бүр сайн мэдж байна. За юу яцхан залуусаа живүү байна. Тэгээд аа живүү юу үзэх гэж аваа гэхлээр Лексорын төрсөн өдрөд төр зориулсан surprise prank юм бичлэгийг хүлээн авч үзэх гэж байна. Цаадах чин тэгж ингэж барьцаалагдаад хол очоод жоохон айлах маягтай явж хагаад сүулт нь бол reveal хийхдээ prank гэдэг нь ингээд reveal хийгдэх тиймэрхүү зориулттай. Энд дөр бол бэлэн биш. Бараг Монголч бараг байдгүй prank хийж байгаа. Гэхдээ та бас зарим зүйл нь илүү болчимгүй эсвэл ямар нэгэн байдлаар буруу санагдчихвэл та бүхэн зүгээр ойлгорой гэж үсэй. Бүх зүйлийг бол тооцоолж хийсэн. Найзууд хооронд нэг нэгэ чадчихна л гэж ойлгох хэрэгтэй. Одоо жишээлбэл ийм цэргийн өмсгөлтэй хүмүүстэй айгуу тийм адилхан харагдуулах гэж хичээсэн. Та зүд юм уу, шил үд юм уу? Тэр бүгдээр бол зэрэг цагдаг хүмүүстэй бол адилхан болох гэж хичээсэн. Тэгээ ямар ч хэсэн энэ бол амар prank болсон. Бүр амар prank болсон заяо. Тэгээ та бүхэн зүгээр ойлгорой гэж хүсгээр байна. Дахиад хэлээ зүгээр ойлгорой гэж хүсгээр. Бүх ингээд Lexor 2K гэдэг хүнд зориулсан энэ prank бол баг Монгол байдгүй prank гэж хэлж болно. Тэгээ ямар ч хэсэн. Даалзуу. Даалзуу. Мас хүлээн авч үзээрэй. Тэгээд зүгээр ойлгоорой. Энэ бүхэн prank. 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 Зүгээр ойлгоорой гэж хүсгээр байна. Болох байхаа. Амар санаа зовтоод шин. Тогтлоо чинь амар юм харагч энэ. Амар харагч. Лексорын 10 жилийн найз бэлгүн сэтгэл хямр ана. Яг бацаалгах цаг үеийн үед. За, бэдтэн цаашаа бэлдчихэ. Лексортой уцаар ирж. Цаадахтаа ч уцаар ирж. Юу бэдтэн нөгөө гэр. Гэрээс нь гараад ирэх юм бодож байна. За, ерөөхдөө тэгээд юм хүм цуглуулаа, торт ч юм уу, цуглуусныхаа дараа бид нар нүрээ халахлах маск 3 ширхгийг аваад нэгнийхээ нүдийг бас хараад таньчих учраас ер нь бол танил хүн байгаа учраас шууд хар шил аваад тэгээд би нэг нь яж байгаа мэдтээ. Эний төрөшөө гад. Төлчүүд бол нэгээ сандралтай л бөөнд явцгаасан. За, ерөөхдөө бас хэцүүлтэй. Бид өөрсдөө тэгээд үнэхээр айлцсан гэж. Тэгийг л үнэхээр л айж илээс. Тэгийг айж байгааг нь харах хэрэгтэй байсан. Гэтэ үнэхээр л хатуу тоглож илээ шүү. Лигээр хоол ишгэт мэн. За, рейт бол бейт. Бейтэнд гүвж байгаа. Лексорыг гаргаж ирэх бейтэн. За, ингээд станцтай. Ингээд нэг манай нэг кодтай хүн бол ингээд бүтээр станцтай юу нэлбэртэй өвчнэ л гэж байна. За, юу н орох хоёр хүн бол ингээд энд хоёр байна. За загш. Энэ залуу шүү дээ. Энэ залууроо хараад би наа чин төлхөргүй гарчлаа штэ болж байгаа юм уу? Би харих чинь штэ зүгээр юм уу гэж. Лиги нэг төрөөс нь тавчтай заяо. Тэгснээ ингээд төлхөргүй офисоос гар авчиж байгаа байхгүй юу? Энэ хідэд баригдаад тэгэнгүүд яаж буцаж орж ирэх вэ гэдэг амар том асуулт үүсэж байгаа байхгүй юу? Би гэрлүүг арчихар чин лиги төлхөргүй болчих штэ. Тэгэнгүүд би бүр санаа зовсон дээ. Лигийн төлхөрийг аваад гадаа GSMS тавьчихдаг шат бүр. Тэрд нь санаа зовоош байгаа би. Сэж чиний бүр амар утсан л юм байл л да. Ер нь бол а бичлэгэнд болохоор Лексорыг танихгүй хүмүүсийг тоглуулсан. А танихгүй хүмүүсийг бүгэнд бас оролцуулсан. Ер нь бол нэлээд өвөр яг драматай юм гарсан болохоор Лексор 2K дээр хийсэн лүд ажиллагаа. Одоо би юу ч олоогүй юм шиг хаалгаа нэгэ шачна. Хий юм бэ гэдэг юм. Үргэлжлүүлж та бүхэн өнцгөөс өмнө одоо л хоёр өнцгөөс өмнө нэг нь болохоор миний өнцгөөс нөгөө нь болохоор яг барьцаалж авсан хүний өнцгөөс үзэн шүү. Тэгээд тийм болохоор хамгийн гол нь prank шүү. Prank. Хоч энэ ойлгоорой. Prank. Ай най май энэ бүр лааждаг шат. Guys, subscribe, like right now. Thank you. Би ингээл оронгууд нь Фуу, за хэллээ дээ гэж боддог шээс. Оо, it's starting okay. Тэгсэн намаг бас тэгээд байгаа юм аа. Чи юу хийдэг ингэнгүүд нь би лэгийн хажуу сонсож байгаа болохоор аа би нөгөө өрөнд нь стрим хийд юм аа. Шээсэн. Морн мяу гэчихээ бас. Энэ тэгээд амар эрчимтэй орж ирж байгаа байхгүй юу? Манай лангийн утас яг үүдэнд дээдэг байхгүй юу? Тэнгүүд нь би уурлаа шээс. Аа л лан мангийн утас идэлээ штэ. Чон болгоомжтой байлтай. Үшээс би тест. Би яг яаж гэдэг нь мэдээд байгаа болохоор тэгээд
Лигийн өрөө рүү орсноо ингээд лигийг барьж авах гэж байхдаа нөгөө лигийн өрөөнд үсэн гэрэл мэрлийг унгаа гашаа. Оо юм нэвтлээ штэ та нар гэж хэлсэн. Гэтэ энэ бол нэр юм өөрөөр яг энийг би мдэггүй байсан бол эвгүй л юм байлээ. Зүгээр хоёр гай орж ирсэн шууд лигийн өрөө рүү орсноо лигийг барьж авах доош нь унгааснаа гарын шууд нөгөө нэг саяны нэг цагаан бар ингээд боош. Тэр гарнаас нь тэрнээс нь болж бас гарын жоохон шалбарч малбарсан юм бэ л ер нь бол. Зүгээр нэг хогийн савны айжууд лигийг зүгээр боч болчилчээд гэж. Ер нь ийм юм болох юм мэдэхгүй л өө хин бэ юу вэ яагаад гам агаад байгаа юм тийш та бас мэдчихсэн болохоор тэгээд гэжигээс нэгс чи леги ханда аав руу залгаарай л гэж ажиллаа. Би тэгээд тийч нөгөө нэг ийм юм болохын угаас мэдчихэж байгаа болохоор тэгээд аавын дугаарыг бичснэ тэгээд за ханда одоо ярилаа марилаа гэж яаж шигтэй. Юугч л залгах юм бэ? Тэгвэл тэгээ нөгөөх нь бүр сүүр л болно зүгээр. Нар бас. Бас. Ингээд шууд аваа гарцсан юм би лээ ер нь. Одоо яг ингээд гарахтаа надаас тээр Топ битэ залуу надаас юм асууж байгаа хгүй. Чи юу хийтий? Энэ хажууд нь юу хийтий юм бэ? А би стрим хийтий юм а энэ төргээ. Би дагаж яваад нөгөө нэг түлхүүрийн аваг болохоор би дагаж яваад тэгээ түлхүүр нь өгчихөд байгаа хгүй амхан та. Тэгээ дагаж яваад лифтэнд хамт суух гэсэн чинь чи гармаар гэв нааг бол гаргацдаг шаас зүгээр. Лиг гэдгснээ үүдэн дээр ирсэн аха гутлаа өмсчихөд хүлэгш ажил. That was fucking insane man. Тэр гутлын бэрэ гардаг шатсан. Аха гутлаа өмсчихөд хүлэгш. Тэр ч гэсэн шас. Энд гэтээ яг нөгөө нэг леги яг намайг хараад би яг инеж байгаа харагдаж шатсан аахгүй. Тэгээд яг мэдсэн байхаа леги. Нара баах муурны үс. That's crazy man. Одоо ичээс бүр аймар харагчаад тийш яз гайз. Толгод нуу төгөлцөн. Йоо! Йоо, та багцсан. Гутлаа өмссөн юм уу? Энд чинь хүл нүцгэв яаж байгаа юм шүү дээ. Аймар аймар. Тот энэ хүмүүс нэг таарч. Аймар болсон. Аа. Тэгэл араад тийшээ. Тэгээ бидэд болохоор яг дотор нь юу ялж байгааг мэдээгүйч гисэн. Би амар нөхцөл байдлаас гарч ирж байгаа гэж л их сорыг бол юус бодоогүй. Дараа нь ингээд пранкийн дараа утсан дээр рекордуудыг үзэхэд бол пранк биш амар seriously юм болцсон байсан л да. Яг энэ пранк дээр бол ямар ч хүн хүч ашигласан. Одоо нэг үртэ орох гээд гавлаад гавлахтаас гарын жоохоо чангаас бооцсон байсан л да. Тэгээ тэрнээс болоод гарын дээр нь бол жоохоо шарах үсцэн байсан. Илүү бодиттой юм шиг болцсон байсан л да. Тэгээ яг Лексорын өнцгөөс бол яг өөрийгөө тавиад үзгэд бол яа. Бас л тийрхэр шүү. Пранк төгсгөлт бол зөв хэвийн болсон. Тийм үү. Гэтэ амар хатуу тоглосон дэр гисэн. Хоол. Хад түгжирсэн. Амар түгжирсэн. Бараг 2 цаг гаруй түгжирсэн шүү. За Улаанбаатар руу 8 цаг 44 минут. Лиги зүгээр л толгонд явлаа 2 цаг түгжирцээ. Яг хойд энэ хойд биднийг бол дагаад. Сэжигтэн байна. Та сэжигтэн байна. Явж байна. Бидэд яг одоо ингэ одоо бол түгжрэх байхгүй. Яа, ингэж бэлдсэн байгаа хөөхгүй. Ирээ хараач л юм. Зөв нэг юм random газар очсноо зүгээр. Энэ л авир шасан. Тэгээ толготой уудтай 2 цаг машинда суудсан байгаа хөөхгүй. Би бол уурлнаа бастаа. Тайлч тэмдэл болроо таа гэдэг.
Үйлээд. Үйлээд тэнэ гэж. За за гоо. The fuck нэр гэсэн үйлээд байгаа юм. Үйлсэн юм уу? For real. Өтлигийг энэ ч дарцсан байж идэх шатс. Дараастай байж идэх шатс. Яасан дэвс юм уу? Үс юм уу? Яасан. Скрипт чинь. Энэ баригдсан юм шүү дээ. Илээгийн бүр ягаад ч хөмшө гарч ирж байна шүү дээ. Зөөж үл. Надад ч ачиг олно. Чөө, миний хүн ээ. Надад ч хайр. Надад ч хайртай шаалтаад. Яг маргааш нь юм аа. Яг юу ч хийж магадгүй гэдэггүй юм шүү дээ. Яаж ч магадгүй. За за. За лисэр дэтэрсэн. Дэрсэн өдрөм байт уу. Сая яасан шүү дээ. Салгалтаа дахаад өөрөө. За за. За за. Энэ сэтгэл ямар нэ одоо. Сэтгэл ямар нэ. Project Loot гэдэг нэртэй. Чи аль 7 өдөөс өмнө group болоод ярьж исэн. Project. Ой нөө. Тэгээ дараагийн удаа ер нь өнөх азарт. Азартахгүй шиг. Би оофиг одоо миний бүр ямар ч юм дээр ерөөсөө манай оофиг байж. Би хоёр дуусан ч орд ирээд ороод ирэх хэс юм уу гарч ирэх хэс юм. Би гарч ирэх шүү. Хөл шиг хаа. Сүүд ороод ирэх. Зовтготой. Орлого өсөжтэй хаа байц. Би бүр сайх орлого өсөнгөө хаа байгаад байна. Солонгос гэдэг. Хинбэ гэсэн чинь. Тэ дурдын дарцсан шүү. Наа за. Харуулахгүй гээд. За. Гээд дарцыг өгч хинбэ гэл гэсэн. Гүт дахиад тогшоол. Монгол хангуут талаа манай Шут. Адра хавааш яа. Би бүр тэр өмнө өрөөний хаалгыг төгжчихсэн тэнд аймар суужсэн чинь. Хэмбэ ан хаалгашаад. Яг хаалгыг төгжөж тайлал. Цусаар ингээ харж исэн чинь. Хоёр том бит орд. Паг хаагаад орлого уусан юм. Шут. Шут. Систат бод учс. Шут яг амдрал тех юм байна. Өөрөө хамгаалдаг юм инстал байдаг. Хаалга хаалга баг цохоор уу. Ингээд камер гоч. Одоо үгүй үгүй. Одоо үгүй. Өөсөө цаа одоо сэтгэлээ гац ил. Үндээр үндээр бас амар өдөг юм байна ингээд ороод ирэх юм. Би үнэхээр бас гайхсан. Гэтэ бас ингээд 50% өвтөл итгэх итгэхгүй гэдэг бодлоо. Азуу юм ярихгүй шүү цаа гэх. За. Огэн проект Project-раас ингэ чам буулгаад ингэж crazy man. Харин тийм ээ. Энэ дундаа анзаар ихсэн юм шиг байна. Тэгээ prank гэдэг ривэл ихтэйсээс баг. Чам үйлээд энэ хэрчээ. Тэгээ үйлээд энэ хэрсэн цаа цаа шүүлээ орой байлаа. Жон гүрэж төвтэй. Жон гинтасан бол. Өрөмтөлх таг. Өө мөг. Ачи дарын төлөс юм илчих юм болов уу? Юу болоод байгаа юм бэ? Гантаг бол тэр. Бач. Тэ. За тэмхүү. Фотогоо. За за иймэрхүү prank болсон байна. Prank таалагдсан гэдэг. Өчтөл that was too much guys. Нэр ихсэ that was too much. Лиги хэрэв бууж өгөөгүй заяа. Зүгээр яг үнэхээр би мдээгүй заяа. Тэгээд лиги бууж өгөөгүй. Үнэхээр нэг random хоёр гай орж ирсэнээ олон толгой юм яриад байвал. Яг би мдээгүй байсан бол бас лиги бууж өгөөгүй байсан бол тийчих бараг хуцуул бараг зодон болно шүү дээ. Тэгээш тэ яг random хоёр гай орж ирснээр суумоо доошаа маашаа юу хуцаад байгаа эргүү хоёр устав. Хэр нь бол хүмүүс тэгэх байхгүй. Би яг мэдчихсэн болохоор тэгээд гэж байх шиг. Тэгээ би лигэд хэлсэн шүү дээ андаа үнэхээр мань мэдчихсэн л та. Үнэхээр хоёр random гай ороод ирвэл мань арай зүгээр тэгээд зүгээр зөксөхгүй андаа. Мань зүгээр энийгээ зөксөхгүй андаа гэд. Яа ч байгаа би тэрийг мэдсэн. Би мдээгүй байсан бол энэ юу нэвгүй. Юу нэвгүй. Юу гэх юм. Бүр амар зөвхөн байгуул чадахгүй л бол юу нэвгүй. Гадаа тэгээд толгоонд нь юм уут угалцсан гараа авж яхад нь цагтаа магдаа таарцсан бол бас ивгүй. Ер нь амар ивгүй. Энэ бол амар шаасан. Энэ бол яг үндэ prank гэхэд бол бас арай л too much шаасан л да. Ер нь бол амар ивгүй шаас. Хэрвээ би мдэггүй байсан бол бас амар тэнэг байгаад тээ. Нэг хоёр гай орж ирсэн. Ягаад чин легийг доошоо маашоо. Чи юу хэдэ мэдэ гэж. Ямар ч тийм үзүүлж харуулах юм байхгүй тэгвэл тэгэл ямар ч хоёр random guy бол уурлал өөдөөс нь яа гэдэг юм бэ бас наам гэх тэхний ойлгомжтой байхгүй яг би мэдсэн байсан болохоор тэгэл би стрим хийд юм аа тэгээ лигийг хараад шоолоо шиг би бас тэгтээ амир шүр амир сүр сар гээл орч ирэл лангийн утас моц роутер ингэ шаагаал бас тэгэхэр роутер идэлчихүү дээ л гэж бодлаа бас тэгээ юу юм бишнэ лизингээр авсан роутер нь байхгүй бас тэдрээ шаачвал тэгээ дахиад мөнгө төлөх гэж нэрээ яа тэ бас төмөч мэн ер нь бол амир шаасан л да
Тэр нь энэ жоохон ингэж яг шаах эрсдэлтэй л. Тэ яг амжилттай болчлоо л та тий. Хатай. Тэ жевгүү надад хэлэхэл хэрэгтэй лсэн л та энэ бол. Бид гэдэгт жевгүү гэж биш өөр хүнээс мэдээ шаачсан. Холбоо сүлбээ ихтэй би яаж чад. Аа шаг. Тэ байна. Аа үрцээсэн байна. Банк хийгдснээс хойш юу нь бол баг бүтэн өдөр 24 цаг шахуу ажилласан байна. Банк дээр нартлын бэкграунд дээр бол болсон. Би өөрөө бас вест томцсон. Авах гээх ухаанаар хандна гэдэг. Си лонимин өдрийн минь бас орой минь үргэж байна. Живүүгийн чанал байлаа. Дараагийн сонирхолтой контент дээр уулзна гэдэг тэгтэй байна. Баяртай. Живүү байлаа. За дараагийн видеон дээр тэр юу шаваа юу дүүлээ. Тэр project loot мөтэй дахиад шаачхаар байна. Хэдийгэн дээр те. Гэтэ одоо ингээд project loot цацагдчихж байгаа болохоор ер нь хүмүүс итгэхгүй байх магадлал маш бага болчихж байгаа юм тий. Right. Яа одоо JV-гийн ойролцоо бүх хүмүүс ер нь JV-г мэддэг бүх хүмүүс одоо ер нь энд яг итгэх магадлал өөрөөр бага болоо шаачлаа тий. Тэгээ замда хүртэл леги анзаарцсан юм байл та. Тэгэхээр бас жоох хэцүү л юм тий. Одоо бол ер нь хэцүү болчихж байгаа юм. За. Okay. Good video. Like and subscribe. Okay. Би сарихыг шааж болно шүү дээ guys. Манай дүүцүүлэхийн хамууд байгаа шүү дээ. Маа дүүцүүлэхийн хамууд чинь бүр би ч одоо 25 автаа залуу шүү дээ. Маа дүүцүүлэхийн хамууд чинь баг бүгдөө 30 мууч гарцсан, 30 мууч төгцсөн хоёр моёр хүүхдтэй амар том бийтэй, амар боди модыг авдаг байх. 2 3 залуу лав ивгүй харагд. Нэг нь гээд бүр 2 нь заяа бүр. Нийлээд нэг нь амар өндөр, махлаг бийтэй. Тэгээд ингээд битүү сахалтай. Залбоогоос залбоо гэдэг хөх. Залбоогоос бол ээ. Тэгээ бас золоо гэж залуу. Бас битүү сахалтай. Өндөр. И тийм шөрмөслөг гай. Тэр хоёр гай бол бас л үнэхээр амар шанаа. Another boochie, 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 another booch